Манайхан оюу тулгын алдаа гэх ярилаа зөв шүү дээ. Одоо бид алдаагаа ухамсарлаж явах хэрэгтэй. Уран дээр одоо хамгийн том алдаа гарах гээд байна. Оюу тулгоо дээр хамгийн том алдаа юу гэж монголчууд мэддгүүгээ мэддгүү байсан. Одоо уран мэддэг царайлт ингэж ярихаа одоо зогсоогоод бие даасан хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлт гарсан уу гэдгийг л би оюу тулгоо дээр асууж байна. Би учраас сайдыг хөндлөлтөх. Одоо дараагийн Америк зүгтцэн оюутан гэрээ байгуулж агаад Америк руу зүгтцэн хүмүүсийн нэг болчихгүй гэж би санаа зовж байна. Хувь заяаны түүхийн тоглоом болж болохгүй. Энэ дотор уран мэддэг, ураны талаар ийм хэмжээний гэрээ хийжсэн хүн үзээд буцаагаад өгчөө гэсэн ч байхгүй. Олон улсын болон үндэсний хэмжээний бие даасан хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлт гарч иж дүгнэлтэд тойрж улс төрчид ярьдаг болохоос биш ухаантай царайлж энэ уран мэддэг юм шиг царайлж ярихаа одоо зогсоо. Нэгдүгээр асуулт. Та нар гоё ер нь оюутлын хамгийн том алдаа юу байсан гэж? Бие даасан хөндлөнгийн шинжээчдийн дүгнэлт гараагүй улс төрчид ярьсан учраас алдсан. Гадаад руу том том өөрсдөө ухаантайгаа ботсон улс төрчид яваад эрэхтэй нүдэн өөр болсон ирээл хуулинд өөрчлөлт оруулмаар байна, иргэцэн өөрчлөлт хиймээр байна гэдэг яг өнөөдрийн юм ярьдаг байсан. Оюу толгой дээр яаралгүйгээр юу энэ уран дээр анхаарах хэрэгтэй. Нэгдүгээрт та бүхэн шинжээчийн дүгнэлт гарсан уу гэдгийг асуусан. Хоёрдугаарт үндсэн хуулийн 6-2 заасан гагцгүй гэдэг үг байгаа шүү. Уран бол гагцгүй ард түмний мэдлэлд байна гэж байгаа. Ард иргэдээсэн тэр тухайн байгаль орчны асуудал дээр нь яриад байгаа бол нийт ард иргэдээ зөвлөлтгүйгээр яаралтайгаар одоо 126 болсон улсууд шийдэж болохгүй. Нэгдүгээр санаа яагаад яарад байгаа юм? Хоёрдугаарт одоо ураанаар цахилгаан эрчим хүч гарах уу? Дандаа цахилгаан эрчим хүчийг гой болгоно гэж яриад. Та нар бид шар нунтаг гаргаад зөөх гэж байгаа л ард хүмүүс тухай ярьж байгаа шүү. Реакторын тухай нэг гордож ярьчаал захилгаан эрчим хүч гарах уу? Одоо энэ ярьж байгаа зүйл дээрс нь захилгаан эрчим хүч гарах уу? Монголчууд хямдхан захилгаантай болж чадах уу? Энэ тухай та нарт энэ талаар юу оруулсан юм? Африкаар дүүрэн шар нунтаг гаргаад ядуурсан орн дүүрэн байна. Тэдний нэг болох гэж байгаа бол уучлаарай. Энэ тэнэглэлээ зогсоо. Захилгаан эрчим хүч гарах уу? Миний хоёрдугаар асуулт. Та нарт юу ч энэ тухай ярихгүй байна. Гуравдугаар асуулт. Та нар нэг тэр 34%-ийг тойроод яриад байна. Аваадаа. За тэрэн дээрс амнатыг 5% болгох юм уу? Түүнээс нэмэх юм уу? 34 багасгаад 0 болгоход бид оюутлогоо дээр бол 15% ориалти болж болохгүй гэж тухайн үедээ би ярьчихсан. Та нар энд дэ тооцоо хийсэн юм байгаа юу? Ер нь бол явж явж манай ашиг нь 3 тэрбум доллараа л гэж яриад байгаа. Ойролцоогоор 3 тэрбум доллар. 30 жилд 3 тэрбум доллар ураанаас олё гэдэг бол манайх нүүрснээсээ үүнээс чи хамаагүй их мөнгийг нэг жилд олдог. Үүний төлөө ухаж болохгүй. Та нар судалгаатай бай. Дөрөвдүгээр асуулт. За дулаан уул зөв чава хоёр бол манай нийт ураны нийт баялагын хамгийн өрмөн байгаа. 217 тонд 217 грамм байгаа. Дулаан уул зөвч аваа тоонд 234 грамм байгаа. Бусдууд нь бол 0.11, 0.52, 0.152 эднэргээд янз бүр байна. 13-аас. Үндсэндээ нийт ордынхоо 99% За хариулт өгье. Засгийн газрын хэрэглэх газрын дарга Монгол улсын сайд Нэмосрын очрол. Тэг би бол сайн хүүгийн Ганбаатар гишүүний энэ болгоомжлж байгааг бол хүндэтгэж хүлээж авч байна. Үнэхээр энэ оюутлогоон гэрээг сайжруулах ёстой. Тэр төр эзэмшлийн 34-ийн оронд амнаат аваад ард түмэн ноогдлоо ашиг өртөх ёстой гэдгийг бол Ганбаатар гишүү олон жил ярьсан. Тэг тэр төр хорооны үед ч гэсэн одоо тэр 2.3 тэрбум долларыг тэглэх ажил дээр энэ дөрвөн хороо засгийн газар хамтарч ажиллаа үр дүнд өрсний үр дүнд бас 2037 онд одоо ноогдлоо шиг ярих уугүй юу гэдэг дээр ирж шít. Тухайн үед үнэхээр тэр төрийн эзэмшлийн 34-ыг тодорхой хувийн амнаатаар орлуулсан байсан бол өнөөдөр 2.84 долларын борлуулалт хийсэн компаниас 800 сая долллараар авсан амнаат хэд дахин өсөх байсан бэ гэдгийг
Харвал ард түмэн өнөөдөр ноогдлоо шиг хүртгэл байсан. Гэтэл бид нэр бэлэн биш таны хилдгээр судалгаа шинжилгээ дутуу явж ороод тэг дэлхийн том компани өмнө хүчм өгсөн байхыг үгүйсэх. Тэгэхээр бид нэр цөмийн энерги хуулиар бол миний хувьд бол энэ хуулийн төслийг дээрээс нь цаашдаа энэ хилцээрийг зөв явуулъя гэж хүсэж байна. Тийм учраас Монголын талд юу н ашигтай байх вэ? Ямар ч эрсдэл гарсан тэр 34% ноогдлоо ашигаа хүлээж суудаг биш. Нөгөө тал нь зардал менежмент төсгөл байдаг биш. Эцсийн үр дүнд Монголын ард түмэн ашигийг нь хүртчил байх хэрэгтэй. Тийм учраас нөгөө талтай хилцээр хийхэд өнгөрсөн хугацаанд ажилласан ажлын хэсэг тэр өссөн нэмэгдэх амнаад байя. Өнөөдрийн танаа хуулиар заасан суур амнаа 5, тусгай амнаа 5, тусгай амнаа 5-аас дээш гарч болохгүй гэдгийг нь таазыг нь өөрчилж өгөөд хилцээр сайн хийгдэх юм бол амнаатаа өсгөө. Тэр энэ бол нөгөө гэрээний хилцүүлэг огт биш. Тийм учраас энэ хууль нэг одоо батлагдсанаараа бид цаашдаа энэ салбарт хилцээр хийх өргөн боломж л нэгдэж хилцээр хийх. Тэрэс шин бол хөрөнгө оруулалтын гэрээ орж чаддаг байгаа зүйл биш. За миний хувьд ажлын хэсгийг нь ахлаад нэг 2 сар л болж байна л да томилогдоод. Би өнгөрсөн хугацаанд ажилласан тайлан дүгнэлтүүдэд танилцсан. Ер нь 1997 онд анхын төлөөлөгчийн газраа нээгээл 2003 онд тусгай зөвшөөрлөө эзэмшээл 13 онд хувьцаа эзэмшлийн гэрээ байгуулалт эхэлсэн бил. Норвегийн Алтан үеийн дараагийн ерөнхий сайд байхад нэг 100 гаруй хүнтэй ажлын хэсэг байгуулагдад их том шинжээчийн дүгнэлт гаргаад энэ ажил нэлээд урагшилсан юм бил. Тэгээ түүнээс хойш хэсэг хугацаанд гаццсан. Тэгээ сая Монголын ерөнхийлөгч Францад ажиллах үеэр нэг юм улс төрийн манлайлал үзүүлээд энэ ажил нэг хурдсаж байгаа. Гэтэл нэг гараанаас эхэлсэн Казахстан өнөөдөр дэлхийд уран олборлолтороо тэргүүлж эхэллээ шүү дээ. 43% болцсон байна шүү дээ. Бид нэр 27 жил ярьсан, 27 жил хилдсэн, ажлын хэсэг ажилласан, анхааралтай ажилласан. Тэгээд 27 жил нэг гараанаас эхэлсэн орон урагшаа гарцсан. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа хилцээд их хурлаараа шийдвэрлээд явах нь зөвөө. Тэгэхээр Ганбаатар гишүүний бас оролцуулаад санал дүгнэлтийн